우능. 우능. 머딧. 머딧. 댄스르테 미데미데릭 MG 라디오 탄드 가드르 데레슨 쇼르카 흐르근. MG 라디오 미데. сайн байна уу? MJ радио та бүхэнд 2013 оны 2 сарын 23-ны энэ цагийн мэдээг хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Зөвшөөрлгүй барилгуудад эрүүгийн хэрэг үүсгэн шалгахаар боллоо. Сүүлийн үед газар барилгатай холбоотой маргаан тасархгүй байгаа боловч өнөөдрийг хүртэл шийдвэрлэгдсэн нэг ч асуудал байхгүй байгаа. Тэр дундаа нийслэлийн өмчөд халдсан тохиолдлууд ч цөөнгүй байгаа ч Зөвшөөрлгүй баригдсан барилгаас эхлээд дур мэдэн ямар нэгэн зөвшөөрөл авалгүйгээр өргөтгөл хийсэн газраа сунгах явдал ихээхэн гарч байгаа. Энэ байдлаа хотын захиргаа хатуу тэмцгээр арга хэмжээ авч эхэллээ. Өмнө нь анхааруулга сануулга маягаар хариуцлага тооцоох төдийхнөр өнгөрөөд байсан бол одоо цагдаа онцгойхонтой хамтран эрүүгийн хэрэг үүсгэн шалгах хүртэл арга хэмжээ авахар болжээ. Өчигдөр нийслэлийн өмчийн харилцааны газраас нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн онцгой байдлын газартай хамтран ажиллах санамж жижигд гарын үсэг сурлаа. Нийслэлийн өмчийн харилцааны газраас зөрчлийн талаарх мэдээллийг хүлээн авах, өмчийн бүртгэл, зөвшөөрлийн байдалд хяналт тавих байдлаар зохих хууль дүрмийг цагуулж, цагдаагийн байгууллагад хэргийг шилжүүлж өгөх ажээ. Цагдаагийн газар бүрэн эрхийнхээ дагуу нийслэлийн нутаг дэвсгэр, өмчийн ямар нэгэн зөрчлийг тухайн хуулийн этгээдийн үйл ажиллагаа явуулах, зөвшөөрлийг шалгах, хив журам алдагдхаас урьдчилан сэргийлэх арга хэмжээг авах юм байна. Дараагийн мэдээ. Монгол улсын боловсролын их сургууль оюутнуудад 500 мянган төгрөг олгоно. Боловсролын байгууллагад ажилласан жил тэтгэмжийн нөхөн тооцоолт багшлах дадлага хийх оюутнуудыг цалинжуулах журмын талаар 11.1 төвд олон асуулт иржээ. Зөвхөн хөдөө орон нутагт багшлах дадлага хийх Монгол улсын боловсролын их сургуулийн оюутнуудад томилолтын зардал болох 500 мянган төгрөг болгоно. Энэ нь нийт оюутнуудад хамаарахгүй гэж боловсрол шинжлэх ухааны яамнаас мэдгдлээ. Салбарын сайдын энэ оны 2-р сарын 7-ны өдрийн А-гийн 47 тоот тушаалаар ийм журам мөрдөж эхэлсэн байна. Дараагийн мэдээ. Эмнэлгийн мэрэгжилтний ёс зүй хариуцлага зөвлөгөөн болно. Эмнэлгийн мэрэгжилтний ёс зүй хариуцлага сэдэвт ууз зөвлөгөөнийг эрүүл мэндийн яам, эмнэлгийн мэрэгжилтний ёс зүй хяналтын хорооноос зохион байгуулах гэж байна. Уг уулзалт ярилцлага энэ сарын 25-26-ны өдрүүдэд эрүүл мэндийн яамд болох юм. Үүнд эрүүл мэндийн сайд болон төв эмнэлгүүд, аймаг дүүргийн эрүүл мэндийн газрын дэргэдэх эмнэлгийн мэрэгжилтний ёс зүй салбар хорооны дарга нар оролцож, эмч мэрэгжилтнүүд эмнэлгийн ажилчдын ёс зүйн талаар ярилцгаж. Дараагийн мэдээ. Эмнэлгүүдэд 4 тэрбум гаруй төгрөгийн тоног хөрөмж бэлгэллээ. Япон улсын засгийн газраас төслийн бус буцалтгүй тусламжийн хүрээнд эмнэлгийн тоног хөрөмж гардуулах ёслолын үйл ажиллагаа өнөөдөр улсын 1-р төв эмнэлэг дээр боллоо. 4 тэрбум 36 сая төгрөгийн үн бүхий орчин үеийн эмнэлгийн тоног хөрөмж буюу шууд бус утгаараа 40 тэрбум төгрөгийн үр дүнд хүрэх, гадагшаа явж эмчлүүлэх иргэдийн урсгалыг багасгах гэж чухал нөлөө үзүүлэх тоног хөрөмжийг Япон улсаас Монгол улсад суугаа онц бүгөөд бүрэн эрхтэлчин сайд гардуулан өгсөн байна. Энэхүү хандив нь анхных биш бөгөөд 1990 оноос эхлэн эмнэлгийн тоног хөрөмжийн хангамжийг сайжруулах, тэдгээрийг ажилуулах, боловсон хүчнийг бэлтгэх, засвар үйлчилгээг сайжруулах чиглэлсэн олон төсөл хөтөлбөрүүдийг үе шаттайгаар хэрэгжүүлсээр иржээ. Дараагийн мэдээ. Их хэмжээний мах хилээр гаргахыг завджээ. Дорнод аймгийн Хавирга Боомтоор их хэмжээний мах машиндаа нууж хил гаргах гэж байгаад баригджээ. Зөрчлийг албаных нь илрүүлж махыг нь хурааж 400 мянган төгрөгөөр торгсон байна. Хэрэгтнүүд хонь үхрийн махнаас гадна их хэмжээний хирас, үнэгний арсигч мөн авч явж байжээ. Сүүлийн үед иймэрхүү хэрэг гарах болсноос хилийн боомтынх нь хариуцлагаа өндөржүүлэн ажиллаж байгаа юм. Солонгос мэдээ. Иймэн Пак ерөнхийлөгчийн амьдрах байрыг хамгаалалтандаа авлаа. Ирэх 24-ний өдрийн 18 цаг гэхэд бүх албан өрөөгөө сулдаж өгснөөр үүрэгт хугацаагаа дуусгах Иймэн Пак ерөнхийлөгчийн цаашд амьдрах байр нь Сөүл хотын Нунхян дүүрэгт байх ажээ. Экс ерөнхийлөгч 1023 метр квадрат талбайтай доошо 1, дээшээ 3 давхар байранд амьдрах бөгөөд уг байрыг газрын хамт худалдан авахад улсаас 3 тэрбум 58 сая вон харуул хамгаалтын бүтэн алба гаргаж байгаа юм.
Дээрх байрыг өөрийн нэрээр бус харин хүүгийнхээ нэрээр худалдан авсан хэрэгээс болж өнгөрсөн жил шалгагдаж байсан Эмин Пак ерөнхийлөгч болон тэргүүн хадагтай нар Эмин Пак ерөнхийлөгч Хёнде Консул компани ерөнхий захирлын ажлыг хийж байсан 1982 оноос эхлэн 2006 он хүртэл амьдарч байсан юм байна. Одоогор бүрэн тогтвол дуусаад байгаа байрны эргэн тойронд цагдаагийн хамгаалтын алба ажиллаж эхлээд байгаа юм байна. Дараагийн мэдээ Баярын амралтын өдрийг нөхөж амрах болов уу? Тус улсад нэг жилд 15 удаа баярын амралтын өдрүүд буюу улаантай өдрүүд тохиодог. Эдгээр улаантай өдрүүд хэрвээ амралтын өдрүүдтэй давхцуул түүнийг нөхөж амрахгүй хуультай Солонгос улсын хууль өөрчлөгдөж болох магадлалтай боллоо. 2 жилийн өмнө энэ тухай хилцэгдэхээр яригдж байсан удаатай бөгөөд улс орны эдийн засгийн байдал жижиг дунд үйлдвэрлэгчдийн эсэргүүцэлээс болж хасагдж байсан бол Пакинхэгийн шин засгийн газар дахин хилцэж магадгүй олон хуулийнхаа нэгэнд багтаасан тухай мэдээллээ. Хэрвээ энэ хууль батлагдвал жилд амрах улаантай амралтын өдрүүдийн тоо хамгийн багадаа 2 хоногоор нэмэгдэж болох ажээ. Ажил эрхлэгчд 100% дэмжиж, ажил олгогчдийн 80% нь эсэргүүцэж буй уг хууль батлагдах хэсэг нь энэ 2013 онд багтааж шийдвэрлэгдэх юм байна. Дараагийн мэдээ Galaxy S4 утас цусан дахь сахарын хэмжээг тодорхойлно гэлээ. Ирэх сард худалдаанд гарах Galaxy S4 гар утас эрүүл мэндийн багажийн үр гүйцэтгэх боломжтой байх болно гэж өнөөдөр Samsung Electronics компаниас мэдгдлээ. Тусгай аппликейшнийг утсандаа татан суулгаж, зориулсан пайдыг худалдан авч утсандаа холбосноор тухайн хэрэглэгч пайдан дээр зогсож өөр инжинг хэмжиж, цусан дахь сахарын хэмжээг тодорхойлох 1 минутанд цоглох зүрхний цохилтын хэмжээ зэргээр хэлбархан мэдэж болох гэнэ. Өнгөрсөн сар Лос Анжелес хотноо болсон олон улсын гар утасны үзэгсэн худалдаан дээр Apple компани зүрхний цохил болон цусан дахь сахарын хэмжээг тодорхойлох application суулгасан iPhone гар утсыг нийтэд танилцуулж байсан бол зах зээл дээр хамгийн түрүүлж Galaxy S4 утас гарах юм байна. Дараагийн мэдээ хямд үнэтэй гадаадын смарт утаснууд Солонгосын зах зээлд худалдагдахгүй. Тайван Английн гар утасны компаниудын орчин үеийн смарт утаснуудтай ижилхэн Full HD дэлгэц бүхий смарт утаснуудыг үйлдвэрлэн дэлхийн зах зээлд гаргахаар бэлдэж буй. Үнийн хувьд 250-500 мянган вон хооронд хэлбэлзэх смарт утаснуудыг Солонгосын зах зээл дээр худалдахгүй байхаар болсон тухай мэдээллээ. Хятад болон Тайван улсуудад үйлдвэрлэгдсэн 80-100 мянган вонор үнэлэгдэх гар утаснуудыг өөрийн орны зах зээл дээр худалдахыг зөвшөөрсөн Солонгос улс энэ удаа дотоодын үйлдвэрлэгчтэй хамгаалахын тулд дээрх арга хэмжээг аваад байна. Хэдийгээр Солонгос улс дахь смарт гар утасны зах зээлийн 65%-ийг Samsung, 15.4%-ийг LG, 15.1%-ийг Pentek, 3.8%-ийг Apple компаниуд эзэлж, үлдсэн 0.7%-ийг гадаадын компаниудаас оруулж ирсэн гар утас эзэлж байгаа хэдий ч бага үнэтэй. Үзүүлэлт багтай смарт утас сонгох хэрэглэгчдийн тоо цаг хугацааны хувьд ихсэж магадгүй их хэмжээ. Дараагийн мэдээ зэсэрлэг насны хүүхдүүдэд улсаас тэтгэмж олгох боллоо. Тус улс нь зэсэрлэг насны хүүхдүүдэд олгох тэтгэмжийг зөвхөн өрхийн орлого багтай айл өрхөд хуваарилдаг байсан бол ирэх 3 сарын 1-ээс эхлэн тгээс 5 насны бүх хүүхдүүд энэхүү тэтгэмжийг авах боллоо. Өөрөөр хэлбэл бага насны хүүхдүүд цэцэрлэгт явахгүй байсан ч улсаас албан ёсоор тэтгэмж авах болсон хууль Солонгос улсад анхудаага үйлчилж эхлэх бөгөөд цэцэрлэгт явдаг болон явдаггүй хүүхдүүдийн мөнгө ялгаатай байх гэнэ. Улсын болон хувийн бүх төрлийн цэцэрлэгт явдаг тгээс 1 насны хүүхэд 394,000, 1 наснууд 347,000, 2 наснууд 286,000, 3-аас 5 наснууд тус бүртээ 220,000 вонийг сар болгон улсаас авах бол Цэцэрлэгт явуулгүйгээр гэртээ хүмүүждэг тгээс 1 насны хүүхэд 200,000, 1 наснууд 150,000, 2-оос 5 наснууд 100,000 вонийг сар бүр тус тус улсаас авах гэнэ. Хүүхэд бүрийн нэр дээр нээсэн банкны дансанд сар бүрийн 25-ны өдөр уг тэтгэмж орох бөгөөд Эмин Пак ерөнхийлөгчийн засгийн газрын авч хэрэгжүүлж буй хамгийн том нийгмийн халамжийн нэг нь энэхүү тэтгэмж болохоор болжээ. Дараагийн мэдээ сахиургүй эмнэлгийн өрөөнүүд бий болно. Тус улсад анх удаага сахиургүй эмнэлгийн өрөөг бий болгон ашиглалтанд оруулах гэж байна. Сөүл хотын Жонгро дүүрэгт байх Солонгосын нэгдсэн эмнэлэг ирэх 3 сарын 1-нд 90 ор бүхий сахиургүй хевтэж эмчлүүлэх өрөөг бий болгох ба үүнд хин нэгэн асарч хамгаалах хөнгөө иргэд хевтэн эмчлүүлэх гэнэ. Эмнэлгийн орны хажууд байх конофиг дарснаар сувилагч ирж бий засуулах, хооллох,
хувцас сольж өмсгөх гээд бүхэл асрамжийг үзүүлэх ба тус эмнэлгийг олон тооны сувилагч нэмж ажилуулахаас гадна сайн дурын өндөр наснуудыг нэмэлт цагаар ажилуулна гэжээ. Цагаагаар мэдээ. Өнөөдөр ихэх нутгаар солигдмал үүлтэй, баруун болон төвийн нутгийн хойд хэсгээр бага зэргийн цас орно. Салих баруун хойноос секундэд 4-9 метр, өвс нуурын хотгор хүрэн бэлчээр идэр тис, буянт голын савгазраар 16-21 хэм, дарахтын хотгор иг үр, ерөө, хараа, орхон сэлэнг, туул, тэрэлж, хэрлэн, онон, уулз, халхын голын савгазраар 10-15 хэм, говийн бүс нутгийн өмнөд хэсгээр 4 хэм дулаанаас 1 хэм хүйтэн, говийн бүс нутгийн хойд хэсгээр 5 хэм, бусад нутгаар 4-9 хэм хүйтэн байна. Улаанбаатар хотод цас орохгүй, салих баруун хойноос секундэд 4-9 метр, өдөртөө хасах 8 хэм, шөнөдөө хасах 22 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 6 хэм, шөнөдөө хасах 19 хэм байна. Өнөөдөр Сөүл хотод өдөртөө нэмэх 3 хэм, шөнөдөө хасах 4 хэм байна. Маргааш Сөүл хотод өдөртөө нэмэх 4 хэм, шөнөдөө хасах 3 хэм байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1392 төгрөгөөр худалдан авч 1400 төгрөгөөр худалдаж байна. Солонгос Корея Exchange Bank 1 Америк долларыг 1065 вонор худалдан авч 1102 вонор худалдаж байна. Та бүхэн DMGL Radio Цком сайт дээр нийтлэгдсэн мэдээ мэдээллүүдээс уншиж танилцууллаа. DMGL Radio мэдээний алба харилцагууд Солонгос 78191941 Монголд 77-1-1941 мэдээг үнсэн отгон туя. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг MJL радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. MJL радио мэдээ.